Тийм ээ. Төр хувийн гэлтгүй альч компани үйл ажиллагааг өдөртөн чиглүүлэх арга барил, тогтолцоог компани засаглал гэдэг. Ердөө дөрвөн зарчмыг мөрдөж ажиллаж чадвал сайн засаглалыг хэрэгжүүлэх боломжтой. Үүнд шударга, ил тод байдал, үүргээ ухамсарласан хариуцлагатай үйл ажиллагаа, улмаар түүнийг ил тод нээлттэй тайлагнах явдал байдаг юм. Гэтэл Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа дийлэнх компани дээрх дөрвөн зарчмыг мөрдөн ажиллаж чадахгүй байгаагийн улмаас 2 өдөр үргэлжилсэн Монголын эдийн засгийн чуулганаар хөгжлийн төлөө хөнтгөөс аргагүй 15 сэдвийн компани засаглалын асуудал багтаж улмаар салбар хуралдаан зохион байгуулсан юм. Хуралдаанаар ялангуяа төрийн өмчит үйлдвэрийн газруудын компани засаглалын талаар голчлоо авч үзсэн. Ингэхдээ улиг болтол сонсдог өнөөх бэрхшээл зовлонгуудыг тоочхоос татгалзаж гарах гарцын талаарх санаа бодлоо уралдуулахыг зорилго болгосон юм. Зөвхөн төрийн өмчит компани гэлтгүй нийт хуулийн этгээддэх засаглал, амжилттай үйл ажиллагааны амин сүнс, төлөөлөл удирдах зөвлөл удирдлагаас шууд хамааралтай. Компани бас засаглалыг ялангуяа төрийн өмчит компаниас өсвөржүүлэх хандлага гараад байна. Цэглэлийн стандарт бол техникийн компани шүү дээ. Одоо манаас зөв Монгол ажиллагаа явуулдаг. Монгол улсын цэглэлийн чимшний 70% дангаар чимшний 70% дангаар энэ компани энэ засаглалын үзэсгэлэнгийн сонголтын үзэсгэлэн үйл ажиллагааны асуудал сайн их хурдны амуулмаар хөтөн ийм нөхцөл бүрдсэн байна. Тууцсан бодлогын тууцсан шийдвэр нэлээд сайн ажил хийж байгаа ханддаг. Заримдаа бас хийсэн юм нөлөөлмөр бас буруу хийж байгаа бол замж надмаар байна. Тийм байдаг. Өнөөдөр манай төрийн нийтлэл байгаа хөрөнгөний бирж маань төрийн өмчтэй компани байна гэж ойлгодог. Төрийн өмчтэй компани учраас шуудлын ихэд бол идэвхтэй үйл ажиллагаа явуулах сонирхол одоо ямар байдгийг байна. Одоо хүн бол байхгүй гэж бол дүгнэт юм байлээ. Би бол энэтэй санал нэгдэг. Танаас би нэг тодорхой асуулт асууж болох. Та төрийн өмч байгууллагын дараа зөвлөлөө дөө. Гэхдээ төрийн өмч байгууллагын дараа сонгох тухайлбал бол одоо таны сайн нэр дурдсан Эрдэнэс 5-7 гэдэг юм уу? Тууцын их артаан шиг байгуулж байгаа компаниудын тууцд орж байгаа. 4-5 компани тууцд орж байгаа төрийн өмч байгууллагын дараа. Тэгэхээр энэ зөв жишээ юм уу? Одоо нэг хүн 4-5 компани тууцд орж ажиллаж байгаа. Төрийн төлөөлөл төрийн албаа шийдвэрлэхэд утгаараа тодорхой орж байгаа. Нэг олон компани удирдах нэг хүн тэр нь их болохгүй асуудал. Нэг хуулиар гэсэн бас хоёрын бас байна. Яг нь тэр өөрсдөө компани одоо аккаунт хийж явуулах компани удирдах нэгэн дээр ажиллах хэрэгцсэн байна. Энэ төвд өөрөө хариуцлага бүлэхгүй байхгүй. Одоо тэр зэвэ хэлдэг тийм ээ. Манай төвд бол зүгээр символистик тэр яг үнэн байна. Муу ажил сайжсан яг тэгээд одоо байна. Яг дараа нь улс төрийн нэг юм солилцоод дараагийн хүн одоо тэрээс чихээр ороод. За цомцгоод байгаа хүмүүсээ бас нэг өөрчлөж байгаа биднес бас нэрийг хэлхийг байна. Энэ юм дээр дээрээс хүний нэрийг дэвшүүлэх компани одоо төлөөллийн дэргэд нь тэр цомцгооны нэг дэвшүүл хороо гэж байгуулад тэр хороо зөвхөн одоо хүний дэвшүүлэх болж байна. Тэгээд тэрний үгээр техник юмар сан болгож оруулаад тэр хүний төвд оруулдаг юмыг хуулиар хийхгүй болов одоо дээрээс нэг дараах солигдсон нэг захиар солигдсон одоо ерөнхий сайд ч юм одоо энэ одоо албан демонстрэх тэр нөхдөд заавал тэндээс нэрэлдэг байхгүй. Тэгээд заавал тэрийг авах. Төрийн өмчтэй компаниудын засаглалын асуудал угаас дэлхийн нийтэд тулгамддаг асуудал л да. Хамгийн гол нь төлөөлөл удирдах зөвлөлийн хараат бус шударга үйл ажиллагааг хангаж өгч чадсан нөхцөлд тухайн компани сайн засаглалтай ажиллах боломж бүрддэг. Тухайлбал Норвеги улсын сайн жишээ байдаг. Тус улс төрийн өмчтэй компаниудын төлөөлөл удирдах зөвлөлд улс төрч болон төрийн албан хаагч байж болохгүй гэсэн шаардлагыг тавьдаг юм. Энэ нь ч тухайн компани амжилттай үйл ажиллагаанд нөлөөлдөг байгаа юм. Өөр нэг жишээ бол Швед улс. Швед улс ойролцоогоор төрийн өмчит 55 компанитай. Тэдгээр энэ 80% нь төрөөс хараат бус үйл ажиллагаа явуулдаг. Тэнд мөн л улс төрөөс хараат бус удирдлага, төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүд ажилладаг учраас тэр юм. Анхнаасаа Монголын энэ өмч үйлчлэлийн асуудал маань хөрөнгөний биржээр бүртгэдэг компаниуд ямар шалгуургүйгээр бүртгэсэн асуудал байж байгаа учраас ямар шалгуургүй тэр тусмаа компаниас ихтэй асуудал ямар шалгуургүй компаниуд бүртгэсэн асуудал байж байгаа. Бид нар хэдийгээр хороо байгууллагад энэ ажил дээр нэлээд хийсэн боловч цаана хүний өмчлөх эрхийн асуудал байгаад байгаа учраас бид нар хүчтэй хуцаа компани бүртгэлээс асуудал өөрөө
Хувьцааны бүртгэлтэй холбоотой үйлчлэгийн асуудлуудад удаашралтай явуулж байгаа. Та бүхэн мэдж байгаа бид нар 166 компани ямар засаглалгүй байна, чөрөмгүй байна гэдэг арилжааг нь зогсоочдөг. Гэхдээ цаана үйлчлэх нь байгаа учраас ил ам гарна гэх. За энэ байж байгаа үлдсэн компаниудын асуудлыг бид нар хөрөнгөний биржид өргөгдсөн. Энэ юу вэ гэхээр энэ ойлголтоо багтаж над компаниуд ангиллаа үйлчлэгийн шалгуурыг шинжилгээ A list, B list бүр арилжааг хийж тэгээд засаглалаа хангаж орж төрийн өмчт маш олон компаниуд засаглал хэрэгждэг. Хувьцааны бүртгэлтэй бараг 70-67%, нийт хувьцааны 67% төрийн өмчт компаниуд хөрөнгөний биржид бүртгэлтэй. Гэхдээ ямар засаглал баг? Мэдээлэлүүд тайлбарлагдав. Ийм асуудал байж байгаа. Тэгэхээр эндээ би мэргэжлийн хувьд Филипп Армстронгоос асууж бодож байна л да. Өөрөө тусгаар улсуудын хамтын төлөвлөлийн орнуудад компани засаглалын судалгаанууд хийжсэн Монголын компани засаглалын байдал төвшин нөхцөл байдлыг нэлээд судалсан хүний хувьд яг Монголд хоёрын өмчт компаниуд, төрийн өмчт компаниудын компани засаглалд ямар асуудал байна вэ? Ялангуяа төрийн өмчт компаниудын хувьд ямар бэрхшээл гарч ирэх вэ? Яах ёстой вэ гэсэн асуултанд хариулж өгнө үү? Тэгэхээр тухайн төр өмчлөлтөнд байгаа компанийг хэрхэн ямар байдлаар харж байгаагаас нэлээд зур шалтгаална л та. Жишээ нь тухайн компанийг арилжааны байдлаар харж байна уу? Эсвэл өмчийн эзний байдлаар харж байна уу гэдгээс их зур шалтгаалдаг. Гэхдээ дэлхийн нийтэд байгаа зөв хандлага туршлага бол компани эзэн нь төр байлаач гэсэн төлөөлөл удирдах зөвлөлд нь хувийн хвшлийн төлөөлөлт давмгай байх ёстой болдог. Энэ тохиолдолд бидний одоо яриад байгаа хараат бус байдал, үр ашигтай үйл ажиллагаа харагдаж эхэлдэг байгаа юм. Компани байж байгаад өөртөө хөрөнгөний биржээр гаргахад бас яг ямар шүү бэрхшээл тулгарч байна гэдэг бас сонирхолтой асуудал баг. Яг бол асуудал. Тэгэхээр бид нар яг өөртөө гаргахад бол хамгийн энэ 2-3 гол юм харддаг юм байлаа. Өөр компани засаг дээр цөөхөн хувьцаас хүчтэй хэрэгжих хангасан механизм хэрвээ. Дээрээс нь одоо манай жишээ дээр ихэд өөрсдөө толгой компани нь өөрсдөө хэр нөлөөлдөг, хэр одоо толгой компаниас хамааралгүй бие дааж явах одоо чадвар нь хэрвээ. Мэдээж яг энэтэй холбоотой нөгөө түүзийн асуудал, бүртгэхүүний асуудал байгаа хоёр асуудалтай холбоотой. Тэгээд түүз нь одоо заавал хараад бус гишүүн 3-аас доош байна. Тэр 3 гишүүний нэг нь одоо шийдвэр заавал санхүүгийн босролтой юм уу одоо санхүүгийн менежментийн стратеги компаниуд ийм байх шаардлагатай. Гэх мэт ингээд техникийн олон шаардлага тавьдаг хэлж байгаа. Яг хөрөнгөний бирж дээр гарахад энэ өнөөдөр бид явж ирсэн нөгөө юуг жоохон ялгаангүй энэ талаар мэдээ шаардлага тавьдаг. Ялангуяа түүзийн дэргэд аудитын хороо байгуул заавал байх хэрэгтэй. Тэр нь одоо 3-аас доош 3 хүнтэй хараат шүү байх хэрэгтэй гэдэг юм уу. Түүзийн аудитын хороо нөгөө түүзийн дэргэд байж байгаа. Гэх мэт иймэрхүү мэдээ юм хаддаг юм байдаг. Тийм учраас бидний одоо хэрэгжиж байгаа амьдрал дээр явж байгаа процесс хахтууд ерөнхийдөө нөгөө ач холбогдолын бид нар сүүлдэх ойлголт юм юм яг зэгсэж амждаг нөгөө яг зэгсэлийг шилжиж бид нэгээр компаниудад явуулсан. Явцтай их анханаас нь одоо сайн хийгээд явчихвал бас илүү үр дүнжих гэдгийг сайн ойлгох цаг хугацааны хэрэгцээ ойлгох чухал юм. Альхорын төрийн өмчтэй компаниудыг хөгжлөөч, эсвэл хэсэгчлэн хөгжлөөч би боддог. Тийм зүгээр 100% жишээлбэл тестер юм уу төрийн өмчтэй utility том компаниг өөрчлөлт амаргүй байдаг бол тодорхой төр өөрөө бага хувьтай тодорхой хувийн өөрчлөлтийг хөрөнгөний биржээр гаргаж олон мянган хүн хүчээс болчихвол тэр алхалтай гэж яриад байгаа нөгөө захиргааны дурны хүнийг нэмж чаддгүй. Ягаад гэвэл тэр цэвэр улс төрийн шийдэл болчихоор улс төрийн шийдэл сонгоодын өмнөхөд ялангуяа хэзээ үнийг нэмж чадахгүй айдаг учраас тэр галт нөгөө төлөв ирэх гэдэг учраас альхаар олон хүчээс өчтэй болгоод очих юм аяндаа тэр зах зээлийн тэр ашигтай ажиллах боломжийг одоо тийм тавьсан нөхцөл өөрөөр бүрдэх хэрэгтэй. Тэгэх юм бол энэ улс төрч гэсэн дөрөвтэй шийдвэр гаргаж яг тэр цэвэр одоо эрүүл явах уу гэж байна. Манай цаасан бүртгэлтэй 2.7 тэрбум ширхэг хувьцаа байна. Тэрний 1.8 тэрбум төрийн өмчт компаниудад данстай байна. Энийг бид одоо хасна. Яг л ямар засаглалгүй компаниуд байх шаардлага. Тэрээр гэх юм бол бюджет компаниас тусаа авч орж ирэх юм бол тэр шаардлага хангаж орж ирдэг. Энийг бид зөвхөн хаснаа гэж хэлж байна. Хөрөнгөний бирж бүртгэлтэй 300 гаруй компани маань ч гэр бүлийн компани шүү дээ. Ихэнх нь хувьцаа 70-80 тэгээ 90-ээс дээш төвлөрсөн нэг гэр бүлийн гарах төвлөрсөн байгаа учраас гэр бүлийн компани болж байгаа хэдийгээр хувьцаа компани гэж хэлсэн. Тэр учраас биржийн листингийн шаардлагад өөрчлөлт оруулаад тэр одоо 60-аас дээш төвлөрсөн бол хаалттай компани руу явах юм уу тийм байдлаар өөрчлөх хэрэгтэй л дээ. А тийм жижиг хувьцаа эзэмшлийн идэвхтэй оролцоо гэдэг маань засаглалд аюул чухал. Тэгэхээр жижиг хувьцаа эзэмшлийн идэвхтэй оролцоо гэдэг юмыг бий болгохын тулд иргэдтэйгээ ажиллах хэрэгтэй л дээ. Хөрөнгөний биржийн шаардлагыг сайжруулах асуудлыг тавьяа.
яаж шаардлага тайлбарлахээс мэдээж одоо хугацаа нарилж байгаа компаниудынхаа тэрний асуудлыг туснаа гэзээ шинээр компаниуд дээр компани засаглалын олон улсын стандартыг шаардсан тийм шаардлагыг нэмж оруулъя гэдэг. Тэр шаардлагын боловсруул төвчлэн судлах үйл явцаар компани засаглалын хөгжлийн төлөв бац бүрэн боломжтой. Тэрвээ компаниудын үнэлэгч болцоотой байж байна. За тэгээд тийм шаардлага гарсны дараа шинэ одоо ямар секшн байдаг. Тэр секшн дээр нөгөө нэг компани засаглалын шаардлага гарсан компаниуд хавцаг альж нөгөөдөл дээр. Тэгээд тэрний үйл ажиллагааг харьяа гэж хэлж байна. Хоцлоо үйл ажиллагааг нэлээд өөрчлөлт хийж байгаа. Тэрийг юу гэдэг ямар хитэн төгөөр яаж авах гэдэг нь дөрөв их тавилгаар шийдэх болсон. Одоо эхний албанууд нь хийж бүх төрөмчийн компаниуд бүгдийг вебсайтаа болоод тэндээ холдоо авалтын үйлчлэгийг одоо яг үнийн тавил гэж байна. Машин энэ хэдэн машин ямар үнээр авах метро техник хэлжүүлэх вэ гэхээр хөрөнгөний мэржийн ялангуяа хувьцат компаниуд оролцсон хөрөнгөний мэржийн бүртгэлийн шалгуурыг шинжилж ангилах асуудал яригдана. Энэ бүртгэлийн шинжилсний хүрээнд бол компаниуд ангилагдана. Эцэд өмчийн эцэд буюу өмч хувьцааны төлөв авсан хяналтыг бас барьж байгаа хүмүүс засаглалын төлөв юу ч юм. Бус захирлууд юм ойлгоод байдаг. За тэр яг компанид ажиллаж байгаа хүмүүс ойлгоод байдаг. Өмчийн эцэд юм хийж байгаа. Энэ асуудлыг бол бид маш сайн анхаарал тавьж энэ асуудлыг сургах тал дээр тодорхой ажлууд хийх шаардлагатай байна. За хамгийн сүүлд нь бол засгийн газраас компани засаглалын үндэсний хөтөлбөр байгуулах ажил яригдж байгаа. Засгийн газраас нэг шийдэл нь энэ дээр юу гэж үзэж байгаа гэхээр стандарт нэвтрүүлэх гэсэн. Ерөөсөө төрөөс үйлдвэрлэл, үйлчилгээ, бизнес, ер нь төрийн одоо төр нийгмийн харилцаа, төр хувийн хөгжлийн харилцаа энэ бүгдээр маш ойлгомжтой олон улсад хүлээн зөвшөөрөгдөхөөр зөвхөн дотооддоо төдийгүй олон улсад хүлээн зөвшөөрөгдөх тэр өсөлтөх чадварыг хангаж өгөх тэр стандартыг тэгээд Европын стандартыг оруулах энэ ажлыг үйлчлэгээ энэ өсөлтөх чадвараа хангаж өгөх төр нийгмийн харилцаанд оруулах гэдэг асуудлыг гаргаад тавьж байгаа. Энийг бизнес эрхлэгч маань дэмжих хэрэгтэй. Би ойлгоо. Төрөмчийн хороо олон шийдвэр гаргадаг. Компани сонголтын дээр харьяа яамнаас самлаа. Гэрээ нэг жил явцсан байна. Нэг жил явцсан